Би одоо сая одоо тайлан шалгалтууд дээр дурддагдаад байгаа. Авиг дурддагдсан QSC гэж компаниг гүйцэтгэх захирал шижир гэж юм байна. За QSC компани бол 2010 оноос хойш бол яг уулуурхай металлургийн цогцолбор гэдэг төслийг бол төр хувийн эмчлэлийн түншлэлийн хүрээнд хэрэгжүүлж эхлээд одоо маш олон одоо 20 гаруй төсөл хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлээд ажиллаж байна. За тэгээд анх бол яг QSC компани бол дахны төмөрлөгийн үйлдвэрийг одоо бол концессийн гэрээгээр эзэмшиж байгаа энэ компани. За тэгэхээр нөгөө нэг энэ дээр яагаад ингэж анх ингэж энэ дахны төмөрлөгийн үйлдвэртэй ажиллаж ирсэн бэ гэхээр ер нь бол дахны төмөрлөгийн үйлдвэрийг бол түүхэндээ бол хоёр удаа хувьчилна гэдэг бол түүх улсын хурлын тогтоол бол гарч ирсэн байх лээ. А гэхдээ бол QSC компани бол зөвхөн концессийн гэрээгээр дахны төмөрлөгийн үйлдвэр бол төрдөө бол хിവэрэ байгаа. Зөвхөн бид нар уулуурхай металлургийн цогцолбор Монгол улстай Монгол улсынхаа ган үйлдвэрлэгч улс болгоё гэсэн ийм төсөл хөтөлбөрүүдийг эхнээс нь хулаа шатраалтаар хэрэгжүүлээд явж байна. Энэ төслийн хүрээнд бол бид нар одоо 20 30 одоо төслүүдийг хэрэгжүүлсэн. Энэ олон төслүүдийн нэг нь одоо дэд бүтцийн болох төмөртэй төмөр замын одоо хангай төмөртэй төмөр замын төсөл байсан. За энэ төсөл нь бол одоо 2014 онд оны 3 сараас эхэлж ирсэн. А бид нар хөгжлийн банкнаас бол 2014 оны 11 сард бол зээл авч энэ төсөлд бол зарцуулж ясан. Энэ төсөл нь бол хамгийн анх одоо зээл авахд бол энэ бол 130 тэрбум төгрөг байсан. За 130 тэрбум төгрөгөөс бол бид нар яг одоогийн байдлаар бол нийтдээ 89 тэрбум төгрөг төлчихсөн байгаа. А одоо зээлийн үлдэгдэл маань бол 192 тэрбум төгрөг байгаа. За тэгэхээр энэ дунд нь юу болсон байгааг бол та бүхэн сая өнөөдрийн яригдсан юмнууд дээр бол бас тодорхой харагдаж байгаа хаа. За зээл нь өөрөө бас ягаад ингэж муудчихсан бэ гэдэг асуудлыг бас ярий. За 2014 онд авсан зээл бид нар 2018 оны хүртэл бол ямар ч одоо зөрчилгүйгээр одоо саний хэлсэн дүнгээр одоо зээлийг бол одоо хэвийн төлөвттэй явж ирсэн. За тэгээд 2018 оны 1 сард болохоор засгийн газрын 2018 оны 7-р тогтоол гэдэг тогтоолоор манай хөгжлийн банкн дээр байж байгаа зээлийг засгийн газар өөртөө шилжүүлээд авчихсан юм. Өөрөөр хэлбэл хөгжлийн банкнд ингээд төлөх ёстой юм уу эсвэл одоо засгийн газар төлөх ёстой юм уу гэдгийг тодорхойгүй болж ирсэн. За тэгэхээр QSC компани яасан бэ гэхлээр 2018 оны 18 онд яг тэр тогтоол гарсныхан дараахан бид нар энэ зээлийг хөгжлийн банкнтаа үргэлжлүүлэн төлмөр байна гэж бид нар шүүх тансан. Өөрөөр хэлбэл хөгжлийн банк нь ингээд одоо төлөхгүй гэдээ одоо засаг руу манай энэ зээлийг шилжүүлээд авсныхан дараа нь бол бид нар шүүхэд нөхцөл гаргаад энэ хугацаанд болохоор бас хөгжлийн банк бол өөрөө бол бас энэ шүүхийн процесс бол оролцоогүй. А юу яадаг байсан бэ гэхээр танах зээлд нөгөө нэг шүүхийн процесс чинь юу болж байна вэ? Танах одоо манай төлхөөр вэ? Нүү засаг төлхөөр бол чинь юу болж байна гэсэн бид нар шүүхийн процесс хийгээд явж байна гэдэг тайлбарыг бол бид нар тухайн үед бид нар хөгжлийн банкныхан биднээс асуугаад бид нар болов энэ шүүхийн процессыг тайлбарлаж хэлж өгдөг байсан. За тэгээд энэ шүүхээр бол одоо бид нар ялагдаад ингээд ялагдаад хөгжлийн банкндаа биш тэр шүүхийн шийдвэр бол засгийн газартаа төлөх ёстой гэдэг одоо шийдвэр хിവэрээ үлдсэн юм а. За ингээд 2020 онд бол бас хөгжлийн банк биш улсын ерөнхий прокурор шүүхэд өгснөөр бол шүүхийн процесс хэрэгжээд явсан. За тэгээд энэ хугацаанд бол одоо сая энэ оны 1-р сард бол одоо хөгжлийн банкнд зээлээ бол төлөх ёстой гэдэг шийдвэр гарсан. Ингээд бид нар энэ зээлийн асуудлыг яаж шийдвэрлэх вэ гэдэг талаар бол ярилцаад явах хаа. Гэхдээ эргээгээ засгийн газарт шилжсэн гэдэг байгаа. Тэр засгийн газрын тогтоолд хിവэрэ байгаа. А бидний зүгээс бол Монгол улсын хөгжлийн банктайгаа хуваар гаргаад эргүүлшлүүлээ төлөөд явахд бэлэн байгаа. А мөн засгийн газар шилжүүлсэн тэр хувилбараар ч гэсэн шийдэд явах бас боломжтой шүү гэдэг бид нар тэр одоо өөрсдийнхөө санал юмуудыг бол аль биесээс хургуулчихсан байгаа. За ийм юм ийм хэлэх гээ. За тэгээд дээрэс нь бид нар энэ төслийнхаа хүрээнд бид нарыг энэ худалдаа хөгжлийн банктай их холбож яриад байдаг. Манай төсөл төр өөрөө худалдаа хөгжлийн банк нь өөрөө энэ уулуурхай металлургийн цогцлбор төслийн хамтран санхүүжүүлэгч одоо гэж орж ирсэн. Тэгэхээр нийт төсөл төр хийгдсэн нийт санхүүжилтийн бидний зарцуулсан санхүүжилтийн 66% нь худалдаа хөгжлийн банкнаас зөвхөн 14% нь хөгжлийн банкнаас за ингээд 20 гаруй хувь нь бол бид нар гадаадын зээлийн одоо санхүүжилтийн байгууллагуудыг одоо ашиглаж энэ төслөө бол амжилттай хэрэгжүүлээд явж байгаа. За баярлалаа.